Look. Look. 2 дугаар бүлэг. 2 дугаар бүлэг. Тэр өдрүүдэд газар бүрд хүн амын тооллого явуулах тухай Цезар Августийн зарлаг гарчээ. Энэ нь Курений Сирийн захирагч байсан үед хийсэн анхны тооллого байлаа. Тооллогод бүртгүүлэхээр бүгд өөр өөрийн төрлөх хот руугаа явцгаав. Йосеф Давидын удмын хүн байсан тул бас Галилийн Назар хотоос Иудэйг зорин Бетлехем гэгддэг Давидын хот руу хүүхдтэй болсон сүйт гүсгүй Марягийнхан хамт бүртгүүлэхээр явв. Тэднийг тэнд байх үед Марягийн нэралах өдөр нь болж, тэр ууган хүүгээ төрүүлж, түүнийг даавуунд ороож, тэжээлийн твшин дотор тавив. Учир нь дэн буудалд тэднийг хоноглуулах өрөө байсангүй. Тэр газар хідэн хончид сүргээ манаад шүн хээр хоноглож байжээ. Гэнэт эзний тэнгэр элч тэдний өмнө зогсож, эзний цог жавхлан тэдний эргэн тойронд гийсэнд хончид үлэмжийн айдас давтжээ. Тэнгэр элч тэдэнд: "Бүү айхтун, харгатун, би бүх ард түмнийг үлэмж баярлуулах сайн мэдээг та нарт авчирлаа. Өнөөдөр Давидын хотод аврагч эзэн Христ та нарын төлөө мэндэллээ. Тэжээлийн твшинд байх даавуу дүлгийцэн ялах хүүхдийг та нар олж харна. Энэ нь та нарт тэмдэг болно" гэлээ. Гэнэт өнөөх тэнгэр элчийн хамт олон тооны тэнгэрлэг дайчид үзэгдэж Бурхныг магтан: "Эр өндөрт алдарн Бурханд байх болтугай. Доор газарт амар тайван нь түүний тааллыг олсон хүмүүст байх болтугай." Гэцгээв. Тэнгэр элч нар тэднийг орхин тэнгэр өд одсонд хончид бий бийдэн: "Одоо шууд Бетлехемд очий. Эзний бидэнд мэдүүлсэн зүйл бүтснийг үздцгээе" гэлээ. Тэд яаран ирж Мария, Йосеф болон тэжээлийн твшин дотор хэвтэж буй хүүг олж очив. Тэд үүнийг хараад мөнөөх хүүхдийн тухай сонссон үгэн мэдвэлээ. Хончтын тэдэнд ярьсан зүйл нь сонссон бүгдийн гайхлыг төрүүлжээ. Харин энэ үгийг Мария зүрхэндээ тунгаан бодож, энэ бүхнийг нандинн хадгалсан юм. Өөрсдөд нь хилүүлсний дагуу сонсож үзсэн болгоныхоо төлөө хончид Бурхныг магтан алдаршуулсаар буцлаа. 8 өдрийн дараа түүний хөвчийг хүндэн түүнд Есүс гэдэг нэр хайрлав. Түүнийг хэвлийд бий болохоос өмнө Тэнгэр элч энэ нэрийг өгсөн ажээ. Мосегийн хууль ёсоор цэвэрших өдрүүд нь дуусахад тэд түүнийг эзэнт өргөхөөр Иерусалимд авчирав. Энэ нь хевлийг нээгч ууган эр хүүстэн бүхэн эзэнд ариун гэж дуудагдах болно гэж эзний хуульд бичигдсэний дагуу юм. Ингэхдээ эзний хуульд хос хүрзгэн эсвэл тагтааны 2 дэгдээхийг гисний дагуу тахил өргөхийн тулд иржээ. Үзэгтв. Иерусалимд Симеон гэгч зөвд шударга агаад сүсэгт нэгэн байв. Тэр Израилийн тайтгарлыг хүлээж байсан бөгөөд түүний дээр ариун сүнс байлаа. Эзний
Христийг үзэхээс нааш өөрийг нь үхэхгүй хэмээн ариун сүнс түүнд илэрхийлсэн байжээ. Тэр хүн сүнсэнд хөтлөгдсөөр сүмд иржээ. Хүү Есүсийн төлөө хуулийн ёслолыг үлдэхийн тулд эцэг ихэн түүнийг сүмд авчрах үед нь Симон хүүг гар дээрэн авч бурхныг магтав. Эцэг та өөрийн үгийн дагуу боол намайга амар тайван явуултуга. Учир нь миний нүд таны авралыг харлаа. Та үүнийг бүх ард түмний өмнө бэлдсэн билээ. Энэ нь хайр үндэстэнд илчлэлийн гэрэл, таны ард түмэн болох Израилийн алдарн болоо. Гэж хүүгийн эцэг эх түүний тухай хэлсэн энэ үгэнд ихэд гайхаж байлаа. Симеон тэдний ерөөгөөд түүний их Марияд харагтун энэ хүүхэд Израильд олныг унгах бос хох болон эсэргүүцэх тэмдгийн төлөө томилогджээ. Сэтгэл чинь хүртэл ийдэнд нэвт сүлбэгдэх болно. Эцэст нь олон түмний зүрхний бодол санаа илчлэгдэнэ. Гэв. Мөн тэнд Ашировгийн Фануэлийн охин Анна гэгч, иш үзүүлэгч, нас өндөр эмэгтэй байв. Тэр гэрэлснийхээ дараа нөхөртөөгөө 7 жил хамт амьдраад дараа нь 84 нас хүртлээн бэлэвсэн явжээ. Тэр эмэгтэй мацаг барилт болон залбирлаар өдр шүнгүй үйлчлэн сүмийг хизээж оргисон. Энэ мөчид Анна хурч ирж бурханд талархал өргөөд Ерүсалимийн золилтыг хүлээж байсан бүхэнд түүний тухай үргэлжлүүлэн ярав. Тэд эзний хуулийн дагуу бүгдийг гүйцэлдүүлсний дараа Галил руу өөрсдийнхөө Назар хот руу буцжээ. Хүүхэд өсөж хүчирхэг болон мэрэгэн ухаанд боловсрсоор байлаа. Бурхны нэгүүлсэл түүн дээр байсан юм. Төвний эцэг их жил бүр дээгүр өнгөрөх баяраар Ерүсалим руу явдаг байв. Түүнийг 12 настай байхад нь баярын заншил ёсоор тэд мөн тээш явцгав. Тогтсон хоногуудын тоо гүйцээсний дараа тэд буцхад Есүс хүү Ерүсалимд үлджээ. Эцэг ихэн ч үнийг анзаарсангүй. Харин түүнийг жингийн цуван дунд яваа хэмээн бодож аяныхаа нэг өдрийг ардаа өнгөрөөжээ. Тэд түүнийг төрөл садан болоод танилуудынхаа дунд хайж эхлэв. Тэд түүнийг олсонгүй. Тэгээд Есүсийг хаан Ерүсалим руу буцан ирэв. 3 өдрийн дараа тэд түүнийг сүмд багш нарын дунд суугаад тэднийг сонсож мөн тэднээс асууж байхад нь олжээ. Түүний ухаан болон хариултууд нь түүнийг сонссон бүхний гайхлыг төрүүлж байв. Тэд түүнийг хараад гайхаж эхэн түүнд "Хүмүүс чи юунд бидэнд ингэж хандав? Эцэг бид хоёр чинь санаа зовон чамайг ирж хайлаа"
гэхэд тэр та нар юунд намайг хайсан бэ? Эцгийнхээ гэрт байх ёстойг минь та нар мэдсэнгүй гэж үү? Төвний хэлсэн үгийг тэд ойлгосонгүй. Тэр тэдний хамт явсаар Назарт ирж тэдний үгэнд дуулууртай байв. Энэ бүхнийг нь түүний их зүрх сэтгэлтэй нандинн хадгалсан юм. Есүсийн бие болон мэрэгэн ухаан нь өссөөр байсан бөгөөд Бурхны болон олон түмний тааллыг олжээ.